300 та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, яг энэ хичээлийг сонсч байгаа та бүхэнд аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсье. Өнөөдөр жаргал та бүхэнд soft peeling gel буюу шинэ гарсан долоотой цувралд орж ирсэн гоожуулагчийн тухай танилцуулгыг хүргэх бэлэн болоод байна. За, peeling gel буюу гоожуулагч маань зарагт хунам 38,000 вон борлуулагдаж байгаа. Зэ. Харах юм бол өнгөний юм одоо ногоон гэхэд хашаа юм. Одоо ямар өнгө вэ? Нэг юм цайвар ногоон өнгөтэй гөрөөр савлагдсан байгаа. За 100 мг 38,000 вон. За кодыг нь манайхан солонгост мэдэхгүй хүмүүс кодыг нь бичиж тасах хэрэгтэй хийдэг байгаа. Код нь тэнд байна. За тэгээд гоожуулагчийг одоо бид нэр ойлгохоос ер нь ас арчилгаанд цэвэрлэгээ маш чухал гэдэг ааш шүү дээ. Цэвэрлэгээ маш сайн хийсний дараагаар бид нэр одоо маш гоё өндөг шиг өгөө тойлгор зөөлөн тийм одоо арсыг өөртөө бий болгох боломжтой тий. Одоо арсчилгааны суурь нь бол цэвэрлэгээ юм аа гэд. За хөөсөн цэвэрлэгээ бид нар явуулсныг ар дээр хоёр дахь нь бид нар нүрийн түрхээд гоожуулах одоо ажлыг хийх ёстой байд юм байна. Тэгээ гоожуулагч маань энэ дотроо бас энэ их ширүүн гоожуулагч одоо хүмүүс чинь ингээ кофений үрээр гоожуулж юм байна. Биеийн гоожуулагч гэхэд нэлээд тийм ширүүн гоожуулагчийг бас ашигладаг. Аа энэ гоо сайханд орж ирж байгаа Gemma-гийн энэ удаагийн 7-8 гоожуулагч нь зөөлхөн, маш зөөлөн, тийм ширхэг бахтай. Аа гоожуулагч байгаа. Тэгээд ер нь бол гоо сайхан чи зөөлгөтэй тийм ширхэггүй гоожуулагчийг хэрэглэх юм бол их зүгээрээ. Ширхтэй гоожуулагч одоо энэ нөхрөө орчод бас ингээ үлдээд байд юм байна л да. За тэрнээс болоход бас ингээ арьсанд нөхөг улам томруулдаг аюул байдаг гэж үздэг юм байна лээ. Тэгээд харин манай энэ одоо орж ирсэн шинэ гоожуулагч нь бол маш ширхэг байхгүй тийм гоожуулагч байгаа. Одоо зөөлөн гоожуулагч гэсэн. За тэгээд гоожилчид бид нар бол арьсныхаа онцлог тохируулалт ер нь хэрэглээ сурчвал их зүгээр гэж миний хувьд бол бодож байгаа. Тослог арьстай би өөний хувьд одоо яг тослог арьстай амархан юм холимог арьстай гэх юм уу? За тэгэхээр энэ арьсанд болохоор өнжид нэг удаа шууд гоожилсан чи яхачихгүй тий одоо хураашин гэдэг айлт байдаг байхгүй юу? Харин хур арьстай хүмүүс, эмзэг арьстай хүмүүсийн хувьд болохоор 3 хоног, 7 хоногт 2 удаа хэрэглэхийг бол зөвлөж байна. Тэгээд яг энэ одоо хэрэглэх одоо зөвлөгөө нь бол 3-аас 4 хоногт 1 удаа гэж бол зөвлөж байгаа. Тэгэхээр ер нь өөрийнхөө арьсыг танаад, арьсандаа тааруулаад бид нар гоожуулж хөвшүүл их зүгээр юм байна лээ. За тэгээд одоо зөөлөн одоо гоожилч учраас одоо арьсанд маш ихтэй бачаал өгөхгүй мөн эмзэг хоорой арьсанд түрхэхэд нэм уулайгаал хорсоол байдаг асуудал бас байхгүй. Энэ нь өөрөө тестээр баталгаажаад бас гараад ирсэн байгаа. За бидний арьс одоо 28 хоногт нэг удаа ингээ гуучж яддаг юм байна л да. Ахин цаанаас нь 28 өдөр нэг шинэ арьс төлж гарч ирч яддаг. Тэгээд тэр гуучж байгаа арьсыг бид нар ингээ бас маш сайн ширүүн зүйлээр зүйлбүрдэж юм уу гуужуулж энэ арьсыг гуужуулах хэрэгтэй байдаг юм байна. Тэгэхгүй тэг яваад л ингээ тагтаршаал юм гэсэн байна шүү дээ. За тэгээд хогч руу одоо үхсэн арьсны хата хаяг бол бид нар хогч руу гэж нэрлэдэг юм байна лээ. Тэгээ хогч руу бас тий одоо маш сайн гоожуулж бинэс салгаж тий өндөг шиг гоё өгөөгүй таны шинэ төлгөр арьсыг чинь гаргаж ирэхэд бол гоожуулагч маш чухал өрөө гүйцэтгэн. Тэгээ ахаа энэ гоожуулчийг хэрэгснээр арьс бас маш гоё тайвшраа. Дээр нь чийгэр тижээгдэж хангагдаж өгнө гэдгийг бас онцлох хэрэгтэй байгаа. За тэгээд цэвэрл одоо нүүр цэвэрлэгээ маш гоё байгаад байх юм бол дараагийн өдрийн мейк ап те одоо нүүр буутахад нөх гоё арьс нь гоё жигтгэн шингэж ороод буутсан чар дээр нь будаагүй юм шиг тийм будаг авалтвал яг нь ерөөсөө хэр сайн арьсаа цэвэрснээс одоо шалтгаална гэж бол үзэх хэрэгтэй байх нь. За. Тэгэ дэнд
Кумачу Киленджер гэж байгаа. За, Кумачу гэж солонгосоор одоо англиар юу гэдэг юм бол Монгол хэлэнд орчлох маш сайн юм нэ хэлдэг. Маш гоё, зөөлөн одоо гуужуулдаг чиг бол энэ Кумачу Киленджер гэж нэрлээд, ер нь бол энэ зах зээл дээр энэ одоо гуйжлагчиг бол ирэлхийлдэг болсон цаг үе юм байна л да. Тэгэхээр яг энэ цаг үедээ тохирсон хамгийн одоо хүний арьсыг гэмтээдэггүй, тэгээ маш гоё гуйжуул чаддаг. Дээр нь энэ Кумачу Пелинжел гэдгийг нэг онцлог нь ингэнэ. Өн түрхээд ингээ арьсан дээр түрхэхэр нэг бөмбөрө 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 унчихаа штэ, бөмбөрөд ингээ маш их гуужаж юм бөмбөрө унаад ирж байгаа. Тэр нь болохоор би бодохдоо энэ нөгөө нэг өгсөн арьсмал ингээл нөгөө хогчур маань гуужж унжин гэж ойлгож байсан чинь, энэ нь бас энэ арьсны муха бохирдлыг бас ингээ давхар авч гуужж байгаа юм байна. Ганц арьс биш, арьсны бохирдл бас давхар энд хамт гуждаг гинэ. Тэгэхээр энэ кумачу гуужуулагч гэдгийн нэг онцлог нь тэгж бохирдлыг аваад хогчруу бас авна, арьсны бохирдлыг гүнээс нь бас цэвэрлж өгж гуужуулахад тэгж юм бүнжгэнж гуужд юм байна. За, тэгээд энэ нь яг одоо гуужуулагч юм тий, одоо байж болох одоогийн байдлаар байж болох хамгийн одоо супер гуужуулагч үзэж байна. За, тэгээд яг нь хогчруу арьсыг гуужуулж өгнө. За, арьсны гүнээс нь бас маш сайн тохиртлыг гаргана. Мөн одоо эмзэг хурийн арьсан ч гэсэндэ хашил өсөгдөггүй гэдгийг бас мөн тестээр баталгаажуулсан байна. Гэхдээ орц найрлагаас болоод бас хашил өсөж магадгүй шүү дээ. Тэгэхээр орц найрлагыг бас харж үзээрэй. Ер нь бол энэ ерөнхийдөө бол хашил өсөхгүй гэдгийг бол тест авсан байгаа. За, тэгээд зөвхөн Джемму Квин долоотой сетэнд орсон юм 6 орц найрлага байгаа ш, технологи байгаа. За, тэр бас энд орсон. За, тэгээд маш сайн өндөр арьсыг чихшүүлж өгч чаддаг эд байгаа. За, гаргад харах юм бол ийм цагаан зүйл байгаа. Тэгээ нэг кумачу гуужуулагч гэж нэрлэж байна. За, тэгээд энд нь болохоор энэ гуужуулагчын бас энэ селлюлоз гэдэг зүйл орсон байвал бас их сайн гуужуулагч болдог гинэ. Одоо хамгийн сайн гуужуулагчийг сонгоё гэвэл та заавал энэ селлюлоз орсныг сонгож байх хэрэгтэй юм байна. За, тэгэхээр энэ гуужуулагч маань тэр селлюлоз байгалийн гаралтай селлюлоз орсон. За, тэгээд папая гэж жимс байгаа. За, энэ папая гэдэг жимс ер нь арьс цэвэрлэгэнд их орж ирдэг жимс байна л да. Гуужуулагчинд дээр нэм арьсны outer нүүр цэвэрлэгчэнд ордог жимс байгаа байхгүй юу? За, миний хувьд нэлээ олон бүтээгдэхүүнээ орчуулах хэрэгтэй. Папая одоо ихэнх бүтээгдэхүүн дээр харж байна. За, тэгээд мөн одоо папаягаас гаргаж авсан нэг онцлог зүйл нь байдаг гэхээрээ, энэ арьс ч гэсэндээ коллаген, ер нь те арьс чинь ингээ үхэж байгаа ингээ гаргаж ирсэнтэй энэ хаягдлыг ингээ энзимээр задлалт юм байна. Тэгвэл эм папая жимсэс гаргаж авсан протеаз гэж энэ задлагч бас орсон байдаг. Тэгэхээр нөгөө хогчруух чинь те маш сайн задлж өгч гаддаг шин одоо гаргадаг бах нэ. За, тэгэд одоо эмзэг те одоо хуурай арьсанд ч гэсэндэ маш гоё одоо цэвэрлэгийг бодох боломжтой гэж үзэж байна. За, тэгэд одоо түрхэх явцт нь, за, энэ бол ингээ гуужуулахдаа ингээ бүнжгэнө бүнжгэд гарч ирж байгаа явц нь. Түрхлээ. Тэ. Яг ингээ хэр бүнжгэрж байгаа юм шиг ингээ олон бүнжгэнчдэг байгаа. За, гуужуулах явц нь энэ байна. За, тэгэд энэ нь болохоро арьсанд тест хийсэн байгаа байхгүй юу? Нийт нэг эрэгтэй 32 эмэгтэй хүний арьсанд, за, насныхан дундаж бол 49.9 49, хамгийн өндөр настай нь 59 настай, хамгийн бага нь 27 настай, нийт 33 хүнээс хийсэн одоо дата юм байна л да. Тэгэхээр арьсанд хашил үүсэхгүй гэдгийг нь тестэл гаргаж ирсэн байгаа. За, тэгээд
Энэ далатай цуврал маань бүгдэнд норсон байгаа сувдны шүүс, нано сувдны шүүсийг ашигласан, бүжис бром гэдэг энгийн гаралтай урмлыг ашигласан, грин ти байом, за таван төрлийн үр тариа буюу эсгэсэн буурцаг, эсгэсэн цагаан будаа, эсгэсэн цагаан арва, эсгэсэн төмс, эсгэсэн хүн орхойтой ашигласан, за сика байом буюу одоо энэ бас эми ургын төрөлд ордог. Маш одоо гайхалтай арьсыг цэвшүүлж өгдөг. За арьснаас мөн тайвшруулж өгдөг. За асар өндөр антиоксидант шинжтэй одоо сикабайом гэж ургамал, сика гэж ургамал байгаа. За энэ ургамлын сикабайомыг ашигласан байх нь байна. За тэгээ мөн мини протеин 50 XCP018 гэдэг одоо шивэдийн Женевиагийн сургуулийн эрдэмтдийн гаргаж авсан арьсыг юм чангалдаг, лифтинг хийж өгдөг, үрчлээ тэнийлэгдэг юм технологи байгаа. За, эдгээрүүд бол бүгд орж гисэн байх нэ. За, тэгээд бид нар гуужилт хэрэглэхээр ер нь бол ингээ арьс гаргаж штэ, арьсаас тохирчийг гаргаж юм те. За, тэгсэрнэ маш сайн чигээр хангаж өгөөд дээр нь тайвшруулж өгч чаддаг байгаа. Тэгэд энэ одоо тайшруулж өгöd байгаа зүйл нь те юу вэ гэхээр бетаин гэдэг энэ англиар ингэсэн юм те. За бетаин гэдэг зүйл маш өндөр одоо хэмжээнд арьсыг чигээр хангаж өгдөг. Эд ахын заман арьсны ханыг бэхжүүлж өгдөг. Мөн яг нөө арьсыг гоожуулахад бас тусалдаг. Одоо зүйл бол энэ бетаин байх нь. За алантоин гэдээ за мөн энэ алантоин маань арьсыг тайшруулж өгдөг, мөн гоожуулагч, тэ гоожуулах үүргийг гүйцэтгэдэг. За арьсны энэ ширхгийг бас ингэж сэргээж өгдөг давуу талтай байх нь. За терехалус гэдээ за энэ маань мөн арьсыг чигшүүлж өгөөд арьсанд арьсыг одоо ханыг нь бэхжүүлж өгдөг. Эдгээр та гурван одоо зүйл маань орсноороо маш сайн говжуулаад дээр нь чиг өгч чадчихын гэсэн үг ахна байна. За үүнийг бас бид нар мартахгүй байвал чухал ахна. За тэгээд өндөг шиг гоё өгөө арьстай байхыг хүсэх юм бол бид нар хэрэглэх дараалал нь бол эхлээд нүрээ те хөөсөр угаас цэвэрлчихэд. За тэгээд нүрэн дээр ус байхгүй, нүүрэндээ ямар ч ус байхгүй нөхцөлд энийгээ ямар ч нүүрийнхаа бүх хэсэгт нь жигдгэн тарааш түрхээд, за нүд амнаас бусад те хэсэгт жигдгэн тарааш түрхээд, тэгээд ингээд илээл гарч нүрэ бүнжгнүүд бүнжгэнч бүх хэсгээ бүгдийн бүнжгэн ямар ч гэсэн бид нэр илж дуусгаад, тэгээд төсгөлт нь бүлээн усаар угаах нь байна. За тэгээд өөрийнхөө арьсанд тохируулаад те 7 хоногт 3-аас 4 удаа та хэрэглэхэд болохоор байгаа. За тэгээд өглөөний одоо арьс арчилгаа бол те нүрэө бид нэр бөөсрүүлж уугаалаа. За арьсаа гуужууллаа. Дээрэн гуужилсны хаар дээр бид витамин С, глутатионы серумыг цацлаа. Recovery serum-ийг түрхлээ, Sika Intensive Cream, тэжлийн тосыг түрхлээ. Тэгээд нарны тос, BB cream гэсэн дараалтаар. Энэ бол одоо өглөөний арьс арчилгааны дараалал байгаа. За шөнө бол бид нэр оройдоо нүрээ цэвэрлээ. Хоёр удаа ямарчсан угааш нүрээ цэвэрлэн. За нүрээ гуужууллаа. Дээр гуужи өглөө ороод та хаана гуужуулах вэ гэдгээ өөрөө сайн бодоорой гэсэн үг шүү. За өглөөний цэвэрлэгээ оройн цэвэрлэгээ гүнгүүт хуйланд нь барьж аваад гуужлах гэдэг болохгүй гэсэн тий. За. Тэгээд глутатион витамин С-ийн серумыг цацлаа, recovery серумыг түрхлээ, Sika Intensive Cream-ийг түрхлээ. Тэгээд болоо. Тэ энэ бол шөнийн арчилгаа гэсэн үг. За. Ахад нэг сонирхолтой зүйл нь манайд нөгөө Gemu 5 XH-тэй B5 X гэдэг мультисен сампл байгаа. За мультисен самплыг бас оруулаад бид нэр арьсчлагандаа ашиглаж болноо. Тэр нүр угаас цэвэрлэх дараа витамин С-ийн глутатионы ха серумыг нүрэлүүгээ цацсныхаа дараа
ампл байгаа шүү дээ. Амплээ түрхээд тэгээд recovery serum түрхээд secondency cream түрхээд нарныхаа тосыг түрхээд BB cream түрхээд хамгийн төгсөлд нь одоо multi essence ингээд цацаа түрх юм бол биднэрийн одоо өглөөний арьс арчилгаа нь ингэж бас явагдаж болох байгаа шүү. Тэр үүнийг бас манайхаа ажилда ашиглаарай. Зя ингээд гожуулагчийн тухай товчхон мэдээллийг та бүхэндээ хүргэлээ. Ажилдаа хэрэг болох бол тухай. Тэгээд та бүхэн мөн жамаагаар дамжуулж өөрийнхөө мөрөөдсөн эрүүл мэндийг, өөрийнхөө мөрөөдсөн баялагийг, өөрийнхөө мөрөөдсөн аз жаргалыг, өөрийнхөө мөрөөдсөн санхүүгийн эрхчлөлөг, өөрийнхөө мөрөөдсөн дэлхийн аялыг гэдэг хамгийн гайхалтай те бүх зүйлтэй нь жаматай хамт бэлэх болтугай гэж дахин дахин хүсье. Жема Miracle TV-тэй хамт байдаг та бүхэнд баярлалаа. Хайртай шүү. Бүгдэнд нь амжилт хүсье. Дараагийн хичээлээр уулзцгаая. Итэр баяртай.